Аймгийн мэрэгжлийн хяналтын газар Сумдын байгаль орчин мал эмнэлгийн хяналтын улсын байцаагчдын сургалтыг зохион байгууллаа. Сургалт семинарт 16 сумын 28 байцаагч хамрагдаж байна. Сумдын улсын байцаагчдыг хяналт шалгалт хийх, зөвлөн туслах үйлчилгээ, сургалт, тандалт судалгааны арга хэлбэрээр ажиллах хяналтын шинэ арга барил сургах, хяналт шалгалтын ажлын үр дүнг сайжруулах, улсын байцаагчдыг чадваржуулж сахилга, хариуцлагыг дэвшлүүлэх зорилгоор Сумдын улсын байцаагчдын сургалтыг зохион байгуулж байна. Энэ удаагийн онцлог нь одоо юу вэ гэвэл одоо урд жилүүдийн одоо гарсан амжилтуудыг бас тодорхойлж эх жил одоо 17 онд одоо яаж хамтарч ажиллах вэ? Тийм гэрээ хийж байгаа. Урд нь л хийдгүү байсан байна. Сумдын байцааг сумын тамгын газартаа дарах дагуулсан гэрээ хийгээд за гэрээндээ төлөвлөгөөнүүдэн тусгаад тэрийг барьж ажиллах, тэрийг мөрдөж ажиллах энэ их онцлог зүйл нэ. Урд нь бол гэрээ байхгүй зүгээр л одоо зөвлөгөө хийгээд тарддаг гэсэн мэл энэ жил бол нэлээд бас гэрээндээ санамжиндаа нэлээд олон зүйлийг тусгасан байгаа. За байгаль орчин, эрүүл хүнс дээр нь сумдад байдаг одоо төрийн бас байгууллага байдаг зөвлөл тэрийг нэлээд төлхөө ажилуулах. Сумын засаг даргын тамгын газрын дараагаар ахлуулсан тийм одоо төрийн бас байгууллага байдаг. Тэрийг одоо нэлээд төлхөө ажилуулах. Тэр нэлээд одоо шийдвэр ярилцж тийм зүйлүүд гарч байна. За тийм одоо уялдаагүй хууль зөрчил асуудал байгаа. Жишээ нь одоо сумын засаг дарга нар жишээ нь одоо байцаагчдынхаа тамгыг хэрэгжилж одоо гарал ус бичсэн тохиолдол байдаг. Жишээ нь Баягт сумын улсын байцаагчдаа Солонгосын усан хойгуур нь засаг даргын түүнийг одоо тамга тэмдгийг хэрэглэж одоо гарал үүсэлтээр одоо гарсан юм тохиолдол байдаг. Энийг одоо таслан зогсоох гол зүйл нь бол бид цагдаатай, за байгаль орчин, хөдөө аж ахуйн газар, прокурор, шүүх, хэдийн зэрэг их байгууллагатай бас мөн одоо хамтран ажиллах хуулийн дагуу яаж ажиллах бас гэрээнүүдийг энэ жил бүгдийг хийсэн. За тэрүүгээр бол одоо нэлээд зүйлийг бас хомж алдаад хөтөлбөрт гаргахгүй байх нэлээд төлхөө болох байх гэж бодож байна. Улсын байцаагч нарт мэрэгжлийн хяналтын газрын хяналт шалгалтын ерөнхий шаардлага стандарт захиргааны хэрэгдэг бүрдүүлэлтэнд улсын байцаагчдын анхаарах асуудал ан агнуур ойн тухай хууль тогтоомж төрчих, хууль бусаар ашигт малтмал хайх, ашиглах, олборлох явцад хамтран ажиллах, газрын тухай хуулийг хэрэгжүүлэх, хяналт тавих ойн тухай хуулийг хэрэгжүүлэх, мал аж ахуйн бодлого, малын хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх зэрэг асуудлаар холбогдох байгууллагууд мэдээлэл хийж, санал бодлоо солилцсон тулгамдж байгаа асуудлаар дээрлэлсэн байна. Мэргэжлийн байгууллагын уялдаа холбоо мөн үүнээс болж иргэдэд хүндрэлт чирэгдэл учруулж байгааг тэд хэлж байсан. Мөн улсын байцаагчийн бичиг баримт, тамга тэмдгийг удирдах албан тушаалтнууд ашигласан тохиолдол гарч цаашид ийм зүйл гаргахгүй байхад анхаарч улсын байцаагчдыг хууль хяналтын дагуу ажилуулахыг үүрэг болгож байгаа гэдгээ байгууллагын дарга хэлж байсан юм а.